Миний гутлын ярьз марийг мэдээдгүй юм бэ? Йоо, ямар хэцүү юм бэ? Энд байгаа бүх хүмүүсийн тооцоог манай найз залуу хий гэсэн. Тийм юу гэдэг. Эргэн тойрных нь хүмүүс нь өөр гэдэг. Сайн байцгаана уу? Сайн уу? Өдрийн мэнд. Тавтай морил. За, яг одоо юу хийж байгаа вэ гэхээр Who knows me better гэдэг challenge явуулах гэж байгаа. Намайг хэн сайн мэдэх вэ? Тэгээ энэ хоёр хариулаад ялагдсан шийтгэлтэй байгаа. Гэхдээ гурвуулаа байхдаа ярьсан юм а тий. Тийм, дандаа гурвуулаа байхдаа ярьсан миний талаарх юмнууд байгаа байхгүй юу? Тэнгүүт тэрийг одоо ингээ хариулж чадахгүй байгаа бол те миний яриаг ерөөсөө тооч сонсдоггүй л гэдэг нь одоо нотлогдож байгаа юм даа. Эхний асуулт: миний дуртай өнгө. Хоёр үсэг хол. 1 2 3 И. Purple. Тэр нь л ягаа. Yes. Зөв байлаа. За, 1-1 оноог өгье. Оноонуудаа дотроо цээжлээд яваарай. За, биччихье дөө тэр. Ер нь бол аягүй амархнаас эхэлж байгаа шүү. Сүүлдээ жоохон эвгүй бол. Яа. За, Амархныг мэдэж байна гэдэг чинь бас болоод байна. Хоёрдугаар асуулт. Аа. Миний дуртай төрлийн хоол. Энэ бас их амархан асуулт байгаа. Тийм. Мэдэхгүй бол тэгээд Зээлээрээ. За. Энэ л байх. За, 1 2 3 И. Spicy. Суши гэнэ. Spicy халуун ногоотой хоолнууд. Яг хав дуртай хоол мүү? Наа чи. Тийм шүү дээ. Харин тийм. Гэхдээ би дуртай төрлийн хоол гэсэн. Төрөл үү? Төрөл гэхээр халуун ногоотой. Аа, төрөл юм уу? Тэгэхээр 0.5 аа өгöж тий. Би бүр Гэхдээ үгүй, гэхдээ угаасаа сушинд дуртай юм чинь дуртай шүү дээ. Сушинд мэдээж аймар дуртай. Гэхдээ төрлийн хоол гэсэн шүү. Нэг хоол гэдэг. Асуултаа сайн сонсох хэрэгтэй. Хоол гэвэл аймар их болно шүү. За, номер 0.5 оноо өгч. Oh my god. За, алуулсан. За, дараагийн асуулт. Миний ер нь ойрд авч ууж байгаа тийм дуртай зүйл яг одоо. <gasps> Та хоёр хоёулаа харсан шүү. Дуртай одоо ойрд авч ууж байгаа дуртай юу? Тийм, ер нь ингээл ажил мажил дээр байж байхдаа би ингээл ойрд авч уугаад байсан юм. За. За, 1 2 3 И. Матча. Sparkling. Газ тас. Матча. Ойрд их авч ууж байгаа ажил мажил дээр ихээр байн байсан юу авч матча нэр авч шүү дээ. матча Байнга авч шүү. Тийм байхгүй. За. Таалагдахгүй шүү ерөөсөө. Би энэ хамтлагаас гарчжээ явуучлаа. За. За, дараагийнх нь миний гутлын арзмаар. За. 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 Аймар итгэдэг байсан чинь алдчих 1 тий. 2 3 И. 37 юу? Хоёулаа буруу байлаа. 39 юм уу? 37.5. За ёо. Аль төгсөндөө оноо өгөхгүй юм уу тэгээд? Хоёр нэгийнх нь төгсөн бай. Тэгээ хоёулаа тэг 1.5 тэг 1.5. Ахгүй байна. Хоёуланд Ахгүй нь оноо. За. Миний гутлын арзмаарыг мэдээдгүй юм бэ? 38 лийг сонссон доо шинэ жилээр. За. Миний заяо. Йоо, ямар хэцүү юм бэ? Аа. Би караокед орохоороо ер нь ихэвчлэн ямар дуучин эсвэл хамтлагийн дууг дуулдаг вэ? За, бэлэн үү? Бэлэн. 1 2 3 И. Киви. Тийм, хоёулаа зөв байлаа. За, миний санаж байгаа байлгүй бас яриач тээ. Намайг бага байхад дууддаг байсан нэр. Намайг бага байхад дууддаг байсан нэр. Юу лээ? Болсон уу? За, би ингэж санаж байна. За. За, 1 2 1 2 3 И. Бөмбөлөө. Шүмбүр шүмбөлөө шүмбү шүм шүм шүмбүр Шүмбөлөө. Энэ хүн ерөөс тоодоггүй юм биш үү намайг? Шүмбүр штэ. Үгүй, бөмбөгөр. Б Б Б болгоч л доо бөмбөр. Иш үсэл алдсан байж штэ. Яа. Бөмбөлөө. Шүмбөлөө. Яа. Намайг ал. Энэ юм ярьж байхад өөр юм бодсон юм шиг юм шүү. Нийтдээ нэрээ. Хүү, иш үсэл алдсан байж штэ. Тэгэхээр яг өмбгөр нь зөв байна. Өмбгөр. Тийм үү тий. За. Энэ аягүй амархан асуулт заяа. Яана за. Миний ер нь дуртай заяа. Дуртай олон ангит киноноос нэгийг л нэрлэж. Тэгвэл та хоёрт нэг нэг оноо өгье. Ингээд аа за. Нэгийг л нэрлэж. Энийг бол ер нь их ярьсан да. Тий, нэмээ. Тэр чинь юу лээ? Юу юм бэ? Санахгүй байгаа юм аа зүү. Үгүй би 3-ыг өчөж байна. За болцсон болцсон. За. За 1 2 3 И. Tangerine. За. Tangerine, Modern Family. Тэгээд нөгөө нэг ухаантай хүүхдийн тухай гараад идэг штэ. Аа тийм. Гоц ухаантай. Нэрийг нь олсон. Young Sheldon. Тийм Sheldon бас байсан. За. За. Нэг л оноо өгнө штэ Азуу ямар ямар юм бэ? Flex flex. Би дандаа нөгөө хоол идээд сууж байхыг харахаар дандаа юм үзчихдэг байхгүй. Тэгээ дандаа очоо ингэж тэнэгтэй харж идэг байхгүй би. Ер нь бол За. хамт үздэг. За миний хамгийн ингээд ер нь ийм зантай хүн чинь айгу муухай байдаг гэдэг тийм зан чанарыг ер нь дургу зан чанар гэх юм миний тэрийг зөндөө байгаа ш. Тэрнээс нэг л зан байхад болно ёстой. Болно. Яа. Мм. Би чи их ярьсан даа энэ талаар. За. Би яг бичнэ. Монголоор ч аюу хэцүү юм байна. За. За 1 За. 1 2 3 И. Өмчлөх. За. Аваад буцаагаад өгдөггүй. Тийм одоо сэтгэл гаргангуут тэр сэтгэлийг ингээд авдаг мөртлөө буцааж өгдөггүй. Тийм хүн дургу. Хоёулаа ер нь аймар зүг. Хоёуланд нь оноо өгье. Айгу зүг биш үү? Би ямар болзоонд хамгийн дуртай вэ? Би ер нь жоохон амархан асуултууд бичсэн байна тий. Тийм ээ. Шал дургу. Гэртээ Гэртээ байх, кино үзээд хамтдаа тэгэл гоё wine гарах дургүй. Яа. Introvert байгаа явахлыг бол. За. Надад амьдрах ганцхан хоног үлдлээ за юу. Надад амьдрах ганцхан хоног үлдсэн. Би тэгээ яг гурван юм хийнэ за юу. Нүг яг ямар гурван юм хийх вэ? Гурвуулангийн юм. Тийм. Тэр энэ чинь 3 хоног асуулт юм аа. Гү гурвуулаа зүгээр ингээ яг би нэр ийм хийнэ шүү гэж бодсон юм байх юм бол би л ийм хийхгүй байхаа гэж бодох юм бол оноог нь өгөхгүй. За 1 2 3 И. За нэг нэгээр уншъя л да. За надаас эхлэх юм уу? За. За Blackpink үзэх. За. Blackpink-ийн тоглолт үзэх, Чинийтэй зураг даруулах, бүжиглэх байх. За. Хоол хийж иднэ гэртээ. Бүр хамаа намаагүй янз янзын хоол хийж иднэ. Аймар их хоол хийж иднэ. За тэгэнгүүтээ бүжиглэнэ. Ай тавиал бүжиглээл за юу. Тэгээд магадгүй цонхоор ойрлох байх. Аа би үхлээ. Хоолыг хийчихээс хэзээ ч юм гарахгүй яг. Гаргана харин би одоо гаргана гэж бодоол биччихлээ. Сүүлийнхээ юм. Юм ойрлох, утсаар ярих таацоо чи ярьчих гэ өгчдөг юм шүү дээ ер нь л гэж. Introvert ер нь гэртээ байх л. Орилжхоо яа тэг. За. Аль нь ч оноо өгөхгүй. Яаж байгаа? Аль нь ч таалагдахгүй байна ер нь бол. Та Blackpink-ийн тоглолт үзэхгүй юм уу? Таалагдж байгаа юм чи бүжиглэх байгаад байгаа байхгүй юу? Тийм. Хүн үхчихэж юу гэж нэг юм тоглолт моглолт үзэх юм болох уу те гоорл. Гэтэл би бол хайртай дуучнаа сонсч л үхнэ гэж боддог. Тэрний оронд хайртай гэр бүлийнхаа хүмүүс дээр очсон дээр шин. Би тэгж бодсон шүү. Тэгэхээр чин би тэгж бодсон. Тэгээ би бодож байгаа үзэх юм угаасаа тэхгүй те. Очихгүй те. Гэртээ л байд юм чинь гэж бодоод л ингэж бодсон. За. Тэгэхээр миний бодсон юм дотроос ерөөс ганц л юм та хоёрт байлаа. Бүжиглэх л гэдэг юм байна. 0.1-ийг өг. 0.1-ийг авъя. Авмаар байна. Аюус нам мэддэггүй хүмүүс биш үү? Хөөе мэдэн штэ. Намайг яг ингээд тодорхойлох яг гурван зан чанар ч юм уу, гурван зүгээр нэг юм. Намайг тодорхойлох гурван үг гэх юм уу? За. Болох юм уу гэж. Тийм. Тэгэхээр тэр чинь нэг юм аймар basic юм байж болохгүй байгаа байхгүй аймар. Хүн угаасаа харахаар царайнаас мэдэгдэх ч юм уу те. Тийм юм бол байж болохгүй. Царайнаас мэддэггүй гэхээр хөөрхөн хасчих юм уу? Оо, яг нэгт нь биччихлээ штэ. Тэрийг бичиж болох юм уу? Биччихүү. Юу бичгээд байгааг чинь би мэдэхгүй штэ girl. Та алуулна штэ. Би алуулах юм уу? Тий. Чи алуулахгүй юм уу? Би чамайг алахгүй юу? Бичлээ шүү. Та намайг алах юм байна. Болохгүй байна. Нээрээ тийш дээ. 1 2 3 И харуулаарай. За уншия. За би бол нэгт бол ажилч гэж бодож байна. Ер нь бол ажлын төлөө төрсэн хүн би гэж яваад идэх болохоор ер нь бол бас тэр нь үнэн. Тэгээд zone out гэж бичсэн байна. Ер нь хурдан ингээд байхгүй болчдөг, тасарчдаг. Яг энэ зан чанарыг юу гэдгийг мэдэхгүй зүгээр л ингээд жоохон анхаарал төвлөрөлттэй юм уу? юм уу? Тэгээд. Болох юм уу тэр нэг Болохгүй. Болохгүй зү. Болохгүй. Одоо дүүд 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 гэдээ дуусчих. За. Би хэлбэл би. Гэхдээ үнэн шүү. Минийх гэхдээ гайгүй мэн. За. Минийх болохоор хүн түрүүлж хулантай ярьж ижил ярина. Яагаад тэгэхээр нөгөө нэг өөрөө интроверт ч тий. Тэгэнгүүт экстраверт хүн хажууд нь ингээ хамт байж ич тэр хүн ингээ өргөж ингэж хамт ярьдаг төрлийн хүн. Өмнө шүү. Тэгээд аймар сайн зөвлөгч. Аа нөгөө нэг одоо азуудаар аймар юу яадаг мэдэгддэг зөвлөгөө өгж байгаа нь ийм шүү, тийм шүү, ингэдэг шүү, тэгдэг шүү, ингэхээр чи ингэсэн шүү, тэгсэн шүү. Энэ хардаа энэ зөвлөгөө. Их өгсний зарим нь 5% л авдаг тийм. Зарим нь бол авдаггүй. 5%. За ер нь бол аягүй их зөвлөгч байхгүй юу. Тэгээд одоо хүмүүс ингээд яг үнэндээ хэнийг хулан ингээд юу яадаг аймар интроверт аймар ингээд юм ярьдаггүй мярдаггүй л гэж штэ тий. Тэгэнгүүт дотно хүмүүстэйгээ аймар галзуу байдаг. Яа. Дотно байж одоо яг ингээд өөрөө ингээд аймар тухтай байж чаддаг хүмүүстэйгээ аягүй гоё юу байдаг. Галзуу солиотой жинхэнэ экстраверт юу гэдэг тий бүх юм нь гарч ирдэг. Гэхдээ дотно болгох хүмүүсийгээ хүмүүс нь ингээд цаанаасаа ингээд хулантай ингээд юу гэдیں өөрөө л ингэж нөгөө нэг дотно болох гэж арга хэмжээ авдаг. Өөртөө ер нь бол нөгөө нэг хүн чинь угаасаа л өөртөө муу үнийг нэг аймар байлгаад байх туурай шүү дээ. Аура нэг тийм угаасаа нэг тийм юу гэдэг эргэн тойрных нь хүмүүс нь өөр гэдэг юм уу? Тийм хүнийг ер нь өөртөө ойртуулах дургүй. Гоё хүрээл. Би бүр 3 он авчижээ. За ер нь бол яг хав таалагдлаа хоёуланд нэг он өгч. Чи 6.5 Азуу 9 юм бэ. 12 асуулт асуусан шүү дээ. 12 асуултаас 9 болон 6.5-ыг авлаа. Тийм ээ. Улагчаар Азуу тодорлоо. Намайг алаад хай. Би үхээд үгүй. Би одоо ямар шийтгэл биелүүлэх юм бэ шийтгэл байгаа тий. Одоо харин шийтгэлээ жоохон бодно. Айгуу. Гэхдээ яг түрүүний тэр нөгөө нэг чиний яриад байсан шийтгэл чинь гоё байсан шүү дээ. 8. Яа. Би ийм шийтгэл ахгүй юу. Ингээд олон хүнтэй газар очин заяа та. За бид гурав ингээд кофе шопд орлоо. Хүмүүс ингээд сууж штэ. Тэгээ та ингээд босч ирээл энд байгаа бүх хүмүүсийн тооцоог манай найз залуу хий гэсэн гэт тэгсний араас нь за би найз залуугүй л дээ. Тэгэхээр өөртөө хийцгээ. Хөөе, гэхдээ камер бичиж байгаа нь мэдэгдэх юм бэ? Нэг аймар мэдэгдэхгүй нууц гарч. Холоос биччихье. Йой! Тэгэхээр ямар өөдгүй юм бэ? Гэхдээ та миктэй юм чинь бас хүн юм та харж байна те. Энэ оо бичлэг хийж байгаа юм мэдэж байна. Тэгээ би микгүйдээс ер нь ойролцоогоор л. Надад гунигтай байна. Нэрээ биелүүлэх юм уу? Хүн ихтэй газар очивол ер нь ямар ч байсан нэг тийм хий. За. За тэгье. За тэгье. Йоо. Яа. Би чадахгүй байна. За юу гэж хэлэх гэлээ? Энэ сууж байгаа бүх хүний тооцоог манай найз залуу төлнө гэнэ. Хүссэнээрээ идээрэй. Гэтэ би найз залуугүй. Бөгсний баг чангараад байдаг. Сандраад шээс нүрээд байна. Аймар олон хүмүүс суугаад байна. Яах вэ? Нэр ингээс би орох хэрэгтэй юу? Тэг орчээд өгөн шууд зугтаа шүү за. За. Зүрх хүрдэггүй. Бохно. Энэ зогсож байгаа орилчих уу? Нэг хөөлж ичээ. Та нэрээ чадахгүй мүү? Чадахгүй байна. Яаж яхад нь хүмүүс намайг ажиглаад хараад байна. Хулгайч юм уу юу юм гэж бодоод байх шиг байна. Гараараа. Бүжиглжээ. Чи тэгвэл өстой аймар бүжиглэнэ шүү зөө. Яг голд нь очиж байгаа. Аяа тавьж байгаа бүжиглчих үү? Тэгвэл арай дээр шээ. Яг юм бэ. За. Бүжиглээ шүү. За. Бүжиглэх үү? Аха. Бичиж өглөө. Яа яа. Ганц юм хийж. Үе. Наашир яг оор. Зүгээр л. Тэгээ Номоо чи нэрээ би чамайг бас арай өндрөөр үнэлж ирсэн шүү. Би бас Номоог те жүжигчин мүжигчин хүн юм чинь бас те энэ жүжигчний онцлог гэдэг юм байдаг юм болов гэсэн чинь жирийн хүн л байсан бэ. Би хүн штэ. Би энэ гарны салга одоо ч ирлээгүй хара л даа. Ингээ цаанаасаа ингээд байна. Сая намайг бүжиглэж байсан чинь нэг жоохон охин энэ одоо яагаад байгаа юм бэ аа гэнэ. Энэ одоо яагаад байгаа юм бэ? Тэгээд л хэлсэн чинь шууд салга залан яваа. Миний зүрх ингээ одоо хүртэл ингээ бариад үз. Яаж зохиж байгаа алж байгаа өстэй. Яа. Яа зүрх бурхан минь энэ шийтгэл тоглоом биш ээ нэрнжлээ. Энэ ерөөсөө тоглоом биш байлаа. Гэтэл дараагийн удаа та хоёрыг шийтгэхийн төлөө. За бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгүүдээр уулзъя. Дараагийн бичлэг маань энэ хоёрын аль нэгнийх нь channel дээр орно. Тийм. Тэгээд тэрийг хүлээж байгаарай. Баяртай. Баяртай. Мөн нөрөө дахиж уулзцгаая. А зөө нөгөө үг хэлээрэй. Ямар үг? Subscribe. Subscribe, subscribe, Subscribe. Намайг бас follow. За bye bye. Тийм Instagram бас энэ Instagram а за бөөнөр нэг гаргач 1 2 3. Энэ дээр юм уу? Энэ дээр хавьд байгаа. Тийм би энэ доор Би бас энэ доор.